7 цаг яваад араад ирчихлээ. Одоо энэ fire дуулж байна. Сонсогдож байна уу? Амар тэнэг харагдаад. Гэрээсээ. Yeah. За, бид нар амжиж ирсэн. Yes. Одоо цаг 9 цаг болж байна. Yes. Гоё харагдаж байна. Энэ Ара фестивал дээр ингээд янз бүрийн юмнууд зарж байна. Жишээлбэл, тэнд одоо ингээд Монгол ахгүй. Тэгэл энд ингээд бид нар шорлог авах гэж байна. Дотор ямар хэлээ хамтлаг, сонсоогүй хамтлаг байсан, тийм хамтлаг тоглож байна. Тэгээд 11 цагаас хүү тоглоно. Тэрийг хүлээнгээ энэ шорлогийг идэт. Ийм шорлог байна. Хонины мах гэсэн. За, ийм нэг асарт орж ирсэн. Тэгээ энэ дээрээ дэлгэцтэй хүмүүс суугаад одоо дараагийн тоглолтоо ч юм хүлээж идэм юм. Тэгээд аягүй олон ийм background бэлдсэн байлээ. Тэгээ хүү болон кас, энэ нөгөө нэг Ара фестивалийн ерөнхий ивент тэтгэгч нь кас юм шиг байна. Тэгээд ийм одоо эдний merch ийм зонтог гарсан байна. Тэгээд яг одоо гадаа бороо орж байгаа байхгүй юу? Тэгээд би бас энэ merch зонтгийг нь авсан. Яалт ч яагаад гэвэл ийм үслэг хувцастай ирсэн болохоор. Яг цагтаа энэ фаягаас хойш орсон бороо одоо нэг юм ингээд дуусч байна. Фая сүнстэй хамтлаг шүү. Фая гарч ирнэ, бороо орж ирнэ. Аянга захина. Үнэхээр гайхалтай. Монголчууд бид нар морин дээрээ дэлхийд танигдсан. Өнөөдөр энэ гайхалтай хамтлаг хүү хамтлагийнханд бүгдээрээ манай циркийн залуус нэгэн гоё surprise ыг барьж байгаа юм аа. Ойлгомжтой, тийм. Гэрэл чек лазер энэ арай л өөр юм болох байх. Та бүхэн тайван байгаарай. Миний яг одоо энэ фүс аягүй өндөрсөж байна. Тэг яг хүү хамтлаг гарч ирэх тэр мөчөд ухаалдаад уначих юм бол эмнэлэг мэмлэг ойрхон байгаарай. Фестивалийн гол чимэг нэг сарын турш энд морьтон харвааг үзүүлж байгаа. Морьтон Монгол залуусыг халуун талархалтайгаар угтаавцгаая. Вау. Историгоо хийгээрэй, историгоо хийгээрэй. Монголчууд хамтдаа яаж дуу хоолойгоо нэгтгэж хүчирхэг байдлыг дэлхийд хамтдаа харуулцгаая! Өглөөний мэнд. Энд ингээд Ара фестивал харагдаж байна. Тэр хэсэгт болохоор түрээсийн гэр болон майхнууд байт юм лээ. Гадаа жоохон бороо орж байна. Яа. Өчигдөр Араб фестивал үзээд хоёр дахь өдөр нь өглөө нь төвд ороод ирсэн байна. Гадаа жоохон бороотой. Тэгээ бид нар хоолоо захиалж идэх гээд байж байна. Тэгээд өнөөдөр болохоор замдаа хононо. Элэн тасархай. Тэгээ хар хорин дээр үзчихэд тэгээ тэр хавьдаа хончоод тэгээд маргааш өглөө харина. Дараа нийтэд чинь гарч юм бол. За, ийм хоол авлаа. Энэ хоолны газрын нэрийн хоол нь гинэ. Архангайн хамгийн гоё буудал Рашид Бэхи гэдэг рүү орж ирсэн байна. Тэгээ одоо эндээс уух юм авах гээд юу авд юм билээ? Кофе авах уу эсвэл смути авах уу? Айгүй гоё юм байна энэ буудал нь. Нэг давхартаа ингээд кейк мейк зараад тэгээд гадаадуудыг хүлээж авдаг. Тэгээд нөгөө өчигдөр хүүгийн тоглолт болсон. Ер нь бол Арагийн зочид нь энэ буудалд бууж байгаа юм байна. За, хүүгийн дуучид нь энд хүмүүстэй зураг авах болж байна. Тэр ахтай хүмүүс зураг авах үйл ажиллагаа явсаар л. Харъя. За, баярлалаа. Өвөрхангайн хар хорин дээр ирсэн байна. Гадаа жоохон аймар салхитай байна. Бид нар тэгээд одоо юу яачаад хоол идчихээ тэгээ гол руу очиж хононо. Санчаа, сайхан аялж гин үү? Би наа сайхан аялж байна. Миний араас Аялуулагчийн хүнд хүндтэй. Одоо өглөөний хэдэн цаг болж байлаа? Бороо. Бороо. Өглөөний 6 өнгөрч байна. Бид нар энэ хаан бууз руу орох гээд явж байна. Хөө, энэ ямар хөөрхөн.